сүүхээ гэж бүртэлгүй зэлэгт манай охин л татгатаад байх юм. Сүүхээч ашиг тусаар маруухан дамжигтаа дэмжиж байгаад аймгийн зам болгочвол нутгийн зөвлөлөөс таван хамтаа гэр хужа мотоцикл гаргуулж мэдхил юм. Өөрөөр болч хэд шуурсны хэл нэрмээс олох байх. Харин эдшийг нь баттаржаар гаргуулад эдшидийн би хүртэл болж байна. Таад гэрлээ чинь ягаал сүхэрээ гүүгээд байгаа юм те. Тэгж ээ. За яхав дэ энэ чи айл сагалтай хүмүүс нэг нэгэндээ ариг цагаа барил гүүгээд. Охныгоо ер нь хэнийг шохоороход яагаад байгаа гэж анзаарах юмгүй. Нэг л их нууц толчоо уншиж хатуу ухаан ярьсан хүн болж ээ чи. Юунда хурлаад байгаа юм бэ чи? Айлв чиний нөгөө баян ихтгэлтийн философор гэр орно баяжуулчин гэсэн чи. Аахгүй. Хитэн малаа зудан бараагүй бол ингэж баттаржи хаяанд хатаач үгүй ч үгүй гэж юм сүртэй хүн шүү. Гатаа тахта яд энэ чи. Надаа бол энэ цайхан л байна. Чи ер нь сүүлийн үеийн хачин болжээ. Яасый. Итс итс. Хизээ хамгийн сүүлд чи нэг айлын эм хүн шиг би айлын эр нөхөр шиг гэртээ жаргаж хурлаад байна. Йога яриад балаарад байгаа юм чи. Ойлгомжгүй яриад ах юм. Өвччээ. Өвчгэнэ. Чи л болсон хөний ийм их юм ойлгохгүй байв гэжтэй. Хөксөрсөн хөний занга ховргож байгаа бол эртхий хэлчээрэй те. За за ойлгосон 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 үгүй. За уучлаарай да.